үндсэн хууль төрсөн өөрчлөлтийн брендийн органик хуулиудтай өөрчлөлт оруулах юм оролцоход хийгдэж байна. Энэ л одоо шүүхийн шийдвэр. Шүүхийн тухай хуулийг өнөөдөр бид хэлцэж байгаа юм л да. За, шүүхийн энэ хуулийг бол мэрэгжлийн байгууллага санал аваагүй, мэдээллийн хэрэгслэр мэдээлээгүй гэдэг одоо бол нийтийн сонсгол явуулах хэрэгтэй гэсэн ийм байр суурьтай одоо хуульч заас байна л да. За, шүүхийн статистик мэдээлэлэр бол эрүүгийн болон анхан шатны дав залдах шатны шүүхээ шийдвэрлэгдсэн гэргийн 50% дээд шүүхтэр өөрчлөгдөж байна гэж. Цагааны гэргийн шүүхийн 25% дээд шүүхтэр өөрчлөгдөж байна. Энэ яагаад ингэдэг юм бэ? Ямар учир шалтгаан байна? Энийг хариултаа өгөөч гэж. За, манай дээд шүүх 25 гишүүнтэй. За, иргэний гэргийн 7 шүүхтэр маш их олон мянган гэрэг байдаг гэсэн. Тэгэхээр дээд шүүхийн шүүгчнэр хэрэг болгоныг унших биш, хууль хэрэглээний нэгдүүл байдлыг хангах ёстой юм биш үү? Энэ чиглэлд шинэ хуулинд одоо яаж тасгаж өгчээсэ? Улсын дээд шүүхийн хэрэг хүлээж авах шалгуур өөрчилж байгаа юу? Тодорхой хэрэг маргаан дээр нэг хуулийн заалтыг хоёр өөрөөр хэрэгжүүлсэн маргааныг улсын маргаан дээр улсын дээд шүүх одоо ажиллах ёстой л да. Энэ чиглэлд одоо юу байна? Шүүхийн бие даасан байдлыг хангах хамгаалах үүрэг шүүхийн ерөнхий зөвлөлд байдаг энэ үүрэг хил зэрэг биелүүлж ирсэн бол та. Шинэ хуулийн төсөлд одоо яаж тусгагдсан шинжилэл? Шүүхийн шийдвэр шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо үндсэн хуулиар тогтоосон шүүгчийн хараат ус байдлыг хангах, шүүгч тариуцлага тооцох эрхүүхийн байгуулах энэ төсөлд бол шүүхийн ерөнхий зөвлөлд 10 гишүүнтэй байна гэж байгаа. 5 нь орон тооны бус байх нь. Тэгэхээр энэ хэр зэрэг оновчтой байдаг юм бол энэ бус орны туршлагууд одоо ямар байна? Ямар үндэслээр ингэж хийж байгаа юм бэ гэсэн ийм асуулт. Төсөлхийн асуудал энэ шийдвэр гүйцэтгэлийн ажил одоо хэрэгждэг байх хэрэгтэй. Харамсалтай нь бол тийм биш байна л да. Тухайлбал захирааны хэргийн шүүхийн 10% нь одоо хэрэгждэг гэж, 90% нь хэрэгждэг. Иргэний хэргийн 40% нь одоо 40% нь биелэлттэй үлдэж байгаа 60% нь хэрэгждэг. Шүүхийн шийдвэр гүйцэтгэл бол тусдаа хуультай тусдаа ажил боловч шүүхийн шийдвэр оновчтой зөв байж шийдвэр гүйцэтгэлийн ажил зөв явах хэрэгтэй. Тэгэхээр энэ чиглэлд одоо юу хийгдэв вэ? Бид нар бол нөгөө анх өргөн байсан хуулийн хэмжээнд л одоо мэдээлэлтэй байгаа шүү дээ. 77 хуудас одоо санал бэлтгэж байгаа гэж байгаа зарчмын зөвлөлтөө. Тэгэхээр энэ дээр бас өөрчлөгдсөн юмнууд байна уу гэсэн. Ийм асуулт бол Дайн зургаа цэндийн цогч өгч. Эхний асуултанд хариулъя. Тэгэхээр яг одоо сүүлийн 5 жилийн байдлаар бол эрүүгийн хэрэг дээр бол улсын дээд шүүх дээд 50.1 дунд тий орчим одоо хувь бол дав залчны шүүхийн магадлал тогтоол хэвээр үлдсэн. За, иргэн дээр бол 63. За, захиргаа бол 66% хүчинтэй үлддэг. Ийм одоо баримт бол байгаа. Гэхдээ энэ дээр яагаад одоо өөрөөр хэлбэл 30% тэ өөрчлөгдөөд за эрүүдээр бол одоо 40% энэ төр өөрчлөгдөж гэнэ вэхээр энэ өөрчлөлтөнд бүх төрлийн өөрчлөлт ордог. Өөрөөр хэлбэл нэхэмжлийг хангацсан байсан давзалтдах анхан шатны шүүхийн шийдвэрийг хүчингү олгуулад болгоод нэхэмжлийг хэрэгсэхгүй болгож байгаа өөрчлөлтч тоологдож байгаа. Хуулийн нэг зүйл заалтын тоо одоо өөрчилж битсэн өөрчлөлтч орж байгаа. Тэгэхээр нийт одоо нөгөө бүх одоо жижиг том гэлтгүү бүх өөрчлөлтүүд тий нийлээд ийм хэмжээний тоон зөрүү гарч байгаа. А одоо энэ зарчмын зөрүүтэй саналаар ажлын хэсэг дээр өргөн баригдсан төсөл дээр оруулж ирж байгаа нэмэлт өөрчлөлт юу байв нүхээр энэ хяналтын шатны шүүх, давзалдах шатны шүүхээр шийдэгдээд гарсан хэргийг бол тодорхой үндслүүдээр бол хүлээж авдаг байя. За, энэ нь бол нэг талаас бол хяналтын шатны шүүх өөрөө хууль хэрэглээний нэгдэл байдлыг тогтоох. За, гаргаж байгаа шийдвэрэн доочдын шүүхүүдэд ижил төстэй эргүүд дээр нийгмөр хэрэглэгддэг байх тэр боломжийг хангах үүднээс ийм өөрчлөлт бол орж ирж байгаа. Гэхдээ энэ дээр бол бас жаахан болгоомжтой нэгэн ажлын хэсэг сайн ярьж ийж энэ хяналтанд авах шалгууруудыг бол тодорхой болгохоор бол ингэж ярилцж байгаа. Сайн зэрэг 87. Пүрвч овийн сайн зэрэг гэдэг.
Төмөр гişүүний хоёр асуулт нэрвэлээ. За шүүхэр хий зөвлөлийн гişүүнийг бол 10 гişүнтэй байна гэсэн зөвлөлдөр заасан. За 5 нь орон тооны 5 нь орон тооны бус байдлаар бол засгийн газар хавар өргөн барьсан боловч сая ус сонгуулийн үр дүнд байгуулах шинэ засгийн газрын үйл ажиллагааны мөр хөтөлбөрт эдгээр одоо 10 алтан тушаалыг байнгын буюу орон тооны гişүүн байдлаар одоо оруулна гэдэг одоо концепцийг бол одоо өөрчлүүлж улсын хурл төрийн дэмжиж үйл ажиллагааны хөтөлбөрийг баталсан байгаа. Энэ үрэнд дэж гисэн ажлын хэсэг дээр бол шүүхэр хий зөвлийн одоо 10 гişүүн орон тооны за нээлттэй сонгон шалгуулалтаар орно. За 5-ыг нь шүүгчдийн чуулганаас 5-ыг нь одоо яг энэ хууль заасан процедурын дагуу сонгон шалгуулж нээлттэй сонсгол хийх замаар улсын хурл томилохоор орж байгаа. Энэ зүйл бол цаашдаа ингээд явна. За шүүхэн шийдвэрийн гүйц биелэлттэй холбоотой бол олон асуудлуудыг за эрүү иргэн захиргааны чиглэлээр нэрж болно. Тэгвэл засгийн газар бас энэ шүүхийн хуультайгаа уялдуулаад яг энэ шүүхэн шийдвэрийг гүйцэтгэх ажиллагааг сайжруулах чиглэлдээ хоёр хуулийн төсөл боловсруулж байна. За энэ үрэндээ бас иргэний болон захиргааны шүүхэн шийдвэр гүйцэтгэлийг шүүгэрх мэдлийн байгууллагт энлийн харьяанд шилжүүлэх хэсэг асуудлыг бол одоо ажлын хэсэг гаргацсан бидээ судлаад энэ чиглэлдээ бас ажиллаа явж байгаа. Тэгээд ер нь бол одоо иргэний шүүхэн шийдвэр гүйцэтгэлийг жишээ нь одоо сайжруулах асуудал дээр маш олон хуулиудын асуудал хөндөгдөж байгаа. Ялангуяа дампуурлын хуулиас эхлээд иргэний шүүхэн шийдвэр иргэний процессын хууль, за шүүхэн шийдвэр гүйцэтгэх хууль дээр шат шатанд нь гомдол гаргаад явдаг энэ асуудлыг халах асуудал бас байж байгаа. Гэх зэрэг ерөнхийдөө энэ бас одоо бизнес одоо худалдаа гэдэг юм уу энэ чиглэлийн одоо хууль эрх зүйн орчтой дэмжсэн асуудал дээр бол засгийн газар зин зүг дээр тодорхой судалгаа гаргаад холбогдох хуулийн төслүүдийн бас ирэх хаврын чуулгануудаар өргөн барьж хилцүүлэхээр бас төлөвлөж байгаа гэдэг бас танд хэлье. Тавдах асуулт нь юу вэ? За одоо гүшүүн Жадамбин Бат Эрдэнэ асуу.